Хөрлөбаатар сайдын яринаас ингэж ойлголаа. Нэг үр дүн өгөөгүй жишээлбэл шийдвэрүүдэд үлдээчихсэн юм байна гэж ойлголоо шүү, тийм ээ. Одоо жишээлбэл 1.5 тэрбумаас доош орлоготой аж ахуй нэгжүүдэд үзүүлж байгаа татварын хөнгөлтийн асуудал бол үр дүнгүй байсан учраас үлдээсэн гэж. Хэрвээ тийм байгаад бид нар ингээд бас ер нь энэ өнгөрсөн хугацаанд авсан арга хэмжээнүүдийнхээ үр дүн муутай гэдэг нь бол ер нь яаралтай болоод явах хэрэгтэй. Одоо ши зээлийн хүү гайл нэг хэрэгжихгүй байх гэдэг ч юм уу. Энэ төрөөсдөө ч ихсэн асуудал байгаа. Тийм учраас хилцүүлгийн явцад бид нар энийг нэлээд сайн ярилцъя. Үнэхээр тийм оновчтой юмар л одоо иргэдэд туслая. Би түрүүн бас нэг санал хэлсэн шүү дээ. Ер нь бол энэ орлого багтаа өрхүүдийг бид нар одоо гэрт нь орчоод хүүхдийн цахимаар хичээлээ гэхээр үнэхээр зовлонтой болсон байгаа байхгүй юу? Тийм учраас ийм орлого багтаа өрхүүдийнхээ одоо хүүхдэд дунд нь нэг компьютер өгчих юм боломжтой ер нь эрэлхийлмээр байна Хөрлөбаатар сайд. Тэгж өгөхгүй бол одоо нэгэнт ингэдэд одоо хөдөлгөөний хязгаарлалтсан юм уу гэдгийг чинь ялангуяа энэ одоо сурах тэгээд энэ оюутнууд ч гэдэг ч юм уу энэ хүүхдүүд бол маш хүнд нөхцөл энэ ковидын хүүхдүүд ковидын оюутнууд гэдэг юм гарч ирчих гэдэг нь шүү. Тийм учраас эдрийгээ бид нар бас одоо энэ цаг үеийн энэ эрсдлээс хамгаалах хохирдгүй үлдээх ийм арга хэмжээнүүдийг бас авах хэрэгтэй. Тэгэхээр аль болох энэ байгаа нөөцөндөө маш оновчтой арга хэмжээнүүдийг л бид нэр цааш таах хэрэгтэй байна. Тийм учраас оновчгүй гэж үзвэл хилцүүлгийн явцад бид нэр энийгч төр ер нь өөр зарим нэг авч хэрэгжүүлсэн арга хэмжээнүүдэд болоод оновчтойгоо аваад явах дээр л анхаарах. Та дэмжиж үг хэлсэн үү? Та өсрөн гүшүүнэ. Дэмжиж байгаа ч биш юм да. Ер нь тэгээ сайн хилцчих ярил гэж байна. Дэмжиж байгаа дэмжээгүй 3-3 учраас та байгаа байхгүй. Би шууд дэмжихгүй нь гэсэн үг шүү. Дэмжихгүй. Би шууд дэмжихгүй нь гэсэн үг. Тийм учраас хилцүүлгийн явцад шийднэ гэсэн үг байхгүй. За, ойлголоо. Жамблын Гамбатар гэшүү. Дэмжиж байгаа юу дэмжиж